Эй, миний найз. Нийслэл идэж байгаа юм алээ. Найз нь жоох идчих. Яга яга яга, энэ сонгонтой чи сонгон иддэг шүү дээ. Оо, бага зэргийн юм бол мань идчихдэг юм аа. Алээ. Яга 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 да. Энэ нөгөө нэг их зэргийн сонгонтой. Оо, жижигхэн хэрчсэн юм бол мань идчихдэг юм дөө алээ. Яга яга анда, энэ нөгөө нэг том зэргийн сонгонтой. Жоохон амсах юм уу? Нөр сонгон л болчлоо доо тий. Би шалтай, би холтой, тоглоомод тоожих дуртай. Би залтай, би алтай, юу ч ярихгүй та нартай. Оо, Шандаа. Мань нөгөө Кени стороос шинэ пүүз авсан байхгүй юу? Тэгсэн чи гадаа бороо ороод нийл шавхай болчлоо шүү дээ. Чи манийгаа машинаар хүргээд өгч үү? Оо, удлаа удлаа. Мэй чинь дугуй хагарчихсан шүү дээ. Аа? Зүгээр л байсан да. Хагарцаа хагарцаа. Гайгүй л байж тээ андаа. Сая наашаа зүгээр ирэв үсттэй. Хагарцаа хагарцаа. Хагарцаа гэж хэлээд тах чинь. Энэ хараач. Хагарцаа гэж хэлээд тах чинь. Би шалтай, би холтой, тоглоомод тоожих дуртай. Би залтай, би алтай, юу ч ярихгүй та нартай. Йоо, андаа. Шинэ пүүз авсан юм уу? Я. Йоо. Я, я, я. Тэгсэн штэ андаа. Бусад газраас хамаагүй хямд. Тэгээд чанартай гэ оддаа. Долоогод үзэх үү. Хямдхан мөртлөө чанартай юм байна гэж байдгүй маа өгшөө. Би байгаа олон өмссөн байгаа юм шүү. Байхгүй өгшөө. Байгаа. Байхгүй өгшөө. Энэ ямар даа. Яах гээд байгаа? За чи хар даа. Аа? Энэ биш үү те King Tower-ын 123 дугаар байрны нэг давхарт байрладаг King Store гэдэг дэлгүүр байхгүй юу? 5 жилийн турш тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа. Дээрэс нь бүх пүүзээ Америк болон Хонконгоос оруулж ирдэг. Тэгээ эднийг бусад газрыг бодох юм бол үнийн хувьд хамаагүй хямдхан. За удахгүй одоо юу болох чинь? Аа? Хичээлийн шинэ жил эхлэх чинь. Тэгээ эднийх back to school гээд бүх пүүзэндээ энэ хар даа бүх пүүзэндээ 30% хямдрал зарлачихсан. Гоё байгаа зү тэ. Аа? Чи үз. Үгүй яг тэг гоё л юм. Гэтэ хүн ч одоо ингээл өөрөө л яг өмсөж үзэхгүй бол ингээ хараад чанартай гээд мэдэхгүй байхгүй. Мә, энэ чанаргүй нүү? Аа, чи энийг хар даа. Энэ Хүн өөрөө өмсөхгүй бол мэдэхгүй шүү дээ. Хөөе, чи зүгээр нэг пүүз мэ сонгоо аваад та. Мэ нэг пүүз аваад чи өмсөө үзээд гэтээ. Нэг пүүз өмсөө тэгээд нэг пүүз чинь тэгэл өнгөрнө шүү дээ хүн. Яг чанартай үгүйг нь бас сайн мэдэж амжихгүй байхгүй нэг пүүзээ. Аа чи байж л та. Юу чи нийжгээд аваад өмсч. Чи ер нь нилээ хэдийг аваад өмсөө үзчих. Байг мань мөнгө байхгүй. Тэгээд хүн би бол чанарыг мэдэж чадахгүй л юм байна чиний наа пүүзний. Аа чи байж. Чи байж л та. За би мөнгийг өгье. Зүгээр л чанартай үгүйг шалгаад. Тэгээд заяа мань чанарыг гоё шалгаад тэгээ заяа. Ямар гоё юм бэ. За тэгээ Энийг бас шалга. Чанартай. Чи нэр үзэл Шалга. Шалга. Баярлалаа. Манайхаар дараа дахин үйлчлүүлээрэй. За моохо баярлалаа андаа. Мань чи тэгээд бүгдийг нь өмсөж үзчихэд чанартай байна уу хэлье заяа. Хөөе эднийг чинь нэр хүргэлттэй байлаа штэ. Чи миний үлдээсэн пүүзнүүдийг бүгдийг нь хүргэлтээр явуулаарай гэж хэлчихээрэй заяа. За баяртай баяртай баярлалаа. Би шалтай, би холтой, тоглоомод тоожих дуртай. Би залтай, би алтай, юу ч ярихгүй та нартай. За Одоо юу гарыг уу? Хэд болсон бэ? Баа гайгүй ч юм уу. Юу бартер Бартер байхгүй шүү. Одоо за за. Салын бодож хараа ахын дөө. За хэвцээ энэ хоёрыг ахын барьцаанд дүрлэсэн. Амжилт. Яа энэ одоо хэн залгаад байгаа юм бэ? Ба Өө! Эвдэрцээ, эвдэрцээ, эвдэрцээ. Ажиллаж штэ андаа. Наар. Эвдэрцээ гэж хэлээд байгаа юм шүү би чамд. Оо ажиллаж штэ андаа энэ. Эвдэрцээ, эвдэрцээ. Асч ийн. Өө, эвдэрчлээ штэ. Тийм биш үү. Би шалтай, би холтой, тоглоомод тоожих дуртай. Би залтай, би алтай, юу ч ярихгүй та нартай. Хөөе. Миний найз одоо нэг найз охин мохинтой болооч аа. Одоо болтол ганц би. Яасан ч хүн амьтан тоохгүй байна уу? <laughs> Найз охинтой болцсон штэ. Байхгүй шүү дээ. Бид худлаар. Хөөе. Нэш. Энэ нэрийг Балдан гэдэг. Аа? За орой гэрт уулзаа яв. Болцсон байгаас тээ. Оо болж штэ андаа. Одоо нэг хүүхэд хүүхэдтэй бол доо. Арчааг хүүхэдтэй болж чадахгүй юм уу? Хөөе. Яасан? Болцсон шүү дээ хүүхэдтэй. Удахгүй төрнө за юу. Ирэхдээ Kin Stores нэг аятайхан пүүз авчраарай. Bye.